За, хоёулаа ийшээ тэргэн лүү гар. За, энэ ингээд ТМ 86 84 гэдэг сэлгээний тэрэг. А энэ сэлгээний тэргээр одоо манай уурхай ажилтны вагонуудаа ингээд баганы өртөөр чирж түрж оруулдаг. Зөв, зөв, толгой вагон гэсэн үг. Тийм, толгой вагон. Тийм. Энэ одоо нэг өрүүлнэ гэсэн үг тийм, машинаар бол одоо. Одоо өрүүлдэг гэх юм бол энэ болох тэр урагшаа хойш явдаг одоо нэг араа нэг гэсэн үг. Энэ болох тэр нэг бараг нэг хааз гэсэн үг байхгүй юу? Хаа за. Тий, одоо энээрээ л ингэж энэ 1 2 3 4 Машин шиг доороо байдаг, дээр идэв биш тий. Тий. Энээр тэгж явна. Энэ дээр болох дээр ингээд нэг хурд гэмчиж манай нэг километр тэдэн километр цаг удаа явдаг юмнууд нь. За, энэ болох дээр нөгөө вагонтой, олон вагонтой залгацсан нүгт энэ 394 гэдэг энээрээ тоорон цэхэн. Аа, зөв. Вагонтой нөхцөлд. Аа, тэгээ вагоны толгойд орж үзсэн яс гоё шүү бас ялч өвөрмөц. Гоё шүү дээ. Манай чи одоо машин шиг нэг тийг донсолж бариад байхгүй тэгээ. Тий, яг зөөлхөн тий. Зүгээр шулуун замаараа нэг хямар сэргэлттэй явах гэж штэ. Тэгэхээр манайхан чи одоо яг тогтоосон хурд гэж байгаа манайд. Тэгээ хурдаараа л явна. Тэгэл энэ тэр тэгэл машин туслах хоёр, тэгэл ологч найруулагч хоёр гэл дөрвүүлээ нэг бариад болоод явж идэг шүү дээ. Баг хамт олноор тий. За, ингээд одоо ингээд 2025 оны одоо ингээд сүүлийн өдөр 31 шинэ жил гарлаа. Хуучин оноо өдөж өгнө. Миний дүү тэгээд манайд шинэ оноо өдөж гаргаж болно. За, баярлалаа. Танд бас баярлалаа. Ингээд ажлаа танилцуулсан. Өвөрмөц шинэ сонирхолтой зүйл харлаа. Их гоё юм. Тий, манай чи одоо төмөр зам чи гоё шүү дээ. Төмөр зам мэргэжлээр явбал гоё идэг шүү дээ. Яаж өвөрмөц сонин содон мэргэжил биш бас тий. Тий. Тэгсэн сонирхолтой мэргэжил шүү дээ манайх. Тийм ээ. Багануурын уурхай нь 1978 онд үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Жилдээ 4.9 тонн нүүрс олборлож, эрчим хүчний нүүрсний хэрэглээний 47%, төвийн бүсийн хэрэглэгчдийн 52%-ийг дангаараа хангадаг. Тачигнасан өдрүүдэд иргэдээ дулаахан гэрэлтэй байлгадаг буянтай уурхай. Ивээн тэтгэгч Багануур хувьцаат компани үйлдвэрчний эвлэлийн нэгдсэн хороо.